За, сайн байцгаана уу DT Show-ны үзэгчид ээ. Их заяа байна. Тэгээд та бүхэн хэрвээ бид хоёрыг дэмжихийг өчүүхэн ч хамаагүй, мэдэхгүй ямар ч байсан хамаагүй дэмжихийг хүсэх юм бол манай сошиал сувгуудыг дагаарай. Тэгээд сошиал сувгуудыг дагаснаар бид тэдний контентыг цаг алдахгүй үзнэ. Тэгээ нэмээд бид хоёрт тодорхой хэмжээнд тусалж байна гэсэн үг шүү. Тэгээ манай сошиал сувгуудыг subscribe хийгээд, лайк дараад follow дараарай. Тэгээд баярлалаа, Daily Show-тайгаа хамт байгаарай. Байнга үздэгт баярлалаа. Yeah, Daily. За, окей, бүгд халаалцлаа, Daily Show эхлүүлж идэх үү? Ажил сонссон. Тийм ээ. Йоо, ямар гоё юм бэ? Бүр хөөрчтөө. За, окей, өнөөдөр хоёр болцоо байгаа. Тэгээд энэ яриа л за яах ингээ явчих. Хоёр болцоо байгаа. Тэгээд нэгийн эсрэг нэг байгаа. Тэгээд манай 30 нэмэхүүд их цөөхөн байна гэж яах вэ тийм. Олдох нь ч их ховор тэр хүмүүс маань тий бас. Уг нь би 31 хүмүүсийг айгүй яаруу байгаа гэж бодсон чинь яарахгүй байгаа юм шиг байна гэж. Тэгээд яг үнэндээ хамгийн ийм голомтгой хүмүүс нь үлдсэн билээ. Ер нь бол ингээ голж шилсээр байгаад одоо болтол стил ийм single яваа тий. Яг би энтэй юу гэдэг яг. За, арай энтэй болж чадахгүй гэдэг. Тэгсээр байгаад одоо 30 хүрсэн ийм хүмүүс байгаад байгаа байхгүй тий. Тэгээд яг 30 нэмэх мэмэх гэдсэн чи яг үнэндээ бас хөөрхий юм залуу хүмүүс байлээ шүү дээ гэж байгаа тий. Тий. Тэгээд бид нар л аймар ийм тусдаа категори үүсгэчээд байгаа болохоос шүү дээ. Тэр чинь бас яг эд залуу насан дээр явж байгаа хүмүүс билээ шүү дээ тий. Энд бол 30 нэмэхүүд байна уу? Байна уу? Манайхан байна уу? Одоо ичээд гараа өргөхгүй Гараа өргөхгүй л дээ тий. Оо за, баярлалаа, ямар гоё юм бэ. Өөртөө дэлтэй 2 30 нэмэхтэй өндөр гоё юм бэ тий. За, гайхалтай. За, окей, эхний болцоо маань эхлэхэд бэлэн болцсон байгаа. Оролцогчид ирсэн тийм ээ? За, бүгд албан ёсоор оролцолоо авцгаая. 30 нэмэх боллоо. 30 нэмэх хүмүүс бас удаан ирж шүү гэж аахгүй. Тэгээ цаанаасаа Өнөөдөр энэнийхээ оронд жоохон халуун булаан, халуун бүлээн тавьдаг байж юу. 30 нэмэхгүй гэж шааж. Аа, нүдээрээ юм харж болох шүү. Нааш нааш. За, нэг битгий хараарай бро. За. Эрэгтэй цаанаас болж. За. Аа, эрэгтэй шигтэй. За. За, би маш хүндэлж байгаа шүү. Нэмэх 30 юм уу хүмүүс гайхаа шахаад шүү дээ. Юу вэ? Ийм залуу хүмүүс байсан юм аа. Ийм үеийн юм шиг харагдчих шүү дээ. За. Тийм, гайгүй үеийн хүмүүс байгаа сте манайхан дэжгүй үстэй тий. Та хэд одоо 31 гэхээр яг ямар хүмүүс төсөөлж байсан юм бэ? Бүр ийм чулуун зэвсгийн үеийн хүмүүс тий. Араг мараг үүрцэн тий. Өрх мөрхийн татсан шээ. Тий, модон гуталтай орж. Агаа сая өдөөнөөс орж ирлээ тэргээ тий. За, гайхалтай, тэгээд манай оролцогчид гарч ирсэн байна. Аа, дахиад нэг харч идэх үү. Оролцогчид тийм ээ. За. Аа, энэ форматаар яваагүй бас айгүй удчих тий. Тэгээд охин зайгааж суудаг гэдгээс би мартчихчих шээ тий. Залуу аа хэнийг би юу? Юу нэ түрүү энэ жоохон хараад байна юу? Хараад байна уу? Оо энэ за. Наалдаад байна уу тий? Аа за. Би наалдаж болохгүй юу гэж байна тий. Яа тийм бэ, ингэ тэврээ суусан чи яадаг юм? Үндэсний шоуг өөрчилж идэх чи ийш тий. Манай продюсер юм уу хайш тий? Тэгээ спонсор шиг л шааж байна. Тий, яг үгүй гэхдээ бас баярлалаа тий. Гоё зөвлөж өгсөнд баярлалаа. Тийм, баярлалаа. Муухай юм. Энэ жоох ишилж. Яг энэ зэрэг жоох юм байна. Цаантаа. За. За, гайхалтай, манай хоёр оролцогчд маань гоё өөрсдийгөө танилцуулаач тгөө. За, манай залуугаас эхэлчихье тийм ээ. Өөрийгөө танилцуулаа. Миний ах өөрийгөө танилцуулъя. Аа, намайг Ням Эрдэнэ гэдэг, 32 настай. Сайхан нас. Аа. Сайхан нас. За, 32 настай. Нэм Эрдэнэ. Ням Эрдэнэ. Нямка гэж дуудах уу тий? Аа. Окей. За, өөр гоё дэлгэрэнгүй танилцуулга байна. Аа. Энэ хугацаанд яг юу хийж байгаа вэ те? 32 жил. Хүний амьдралын 32 жил тийм ээ? Тийм, үзэх юм юм үзээд л явж байна даа. Ямар гоё юм бэ? Одоо яг тэр үзсэн юмнууд чинь гоё ярина шүү заяа. 30 наснуудын нууцын ертөнцөд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хийж байна. Гэтэ ер нь бол өмнө нөгөө манайх дээр ч дандаа 20 хүмүүс 21-тэй хүмүүс орсон. Тэгээд юм одоо нөгөө нэг ярих юм их бага байсан. Тэгэхээр та юу ч үзээгүй юм байж аймар эготой ингээд хариулахгүй байж байгаа шиг. Угаасаа юу ч байхгүй. Тийм, байхгүй юм. Тэгэхээр одоо яг та хэд маань яг гоё байх. Байх байх гэж найдаж чинь тийм ээ. За. Окей, манай эмэгтэй маань гоё өөрийгөө танилцуулаад өгөх үү. За, эмэгтэй маань. Энд ганцхан эмэгтэй байгаа шүү дээ. Тийм. Сайн байна уу? Аа, Зул гэдэг. Зул. Тийм, одоо 30 нас болж байгаа. 30 насыг дөнгөж хүрэж байгаа тий. За шинээр 30 наснуудын ангид орж ирсэн тий. Аа тий. 30 39 дахь шинэ цус. Аа тий ингэж. За жоохон муухай. Давуу талаа гоё хэлье тийм ээ. За, давуу тал айгүй тайван л байх даа. Тийм. Тэгээд Тайван. Яг сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ үеийнхэн дунд арай гайгүй залуу харагддаг юм болов уу? Үеийнх юм. За бас тийм ээ тийм тий. Гайгүй дундаа залуу. За. Өөр одоо ажил мэргэжил ч юм уу ямар ажил хийдэг вэ? Аа, ер нь барилгын компанид ажилладаг. Тэгээд компани менежер, борлуулалт, захирлын туслах гэл. Үүх, гурван ажил. Бүгдийг хийдэг юм тий. Nice. Тэгэхээр бас нэлээд ачаал даах чадвар өндөртэй. Зөв үү? Аа, шахаад энэ ажлын хэрэгсэнд авчирч. Аха. За манай залуу ямар мэргэжилтэй ямар ажил хийдэг вэ? Аа, IT-гаар төгссөн. Одоо маркетингийн менежер хийж байгаа. IT-гаар төгссөн юу? Харин тийм. Тэгээд Анхнаасаа маркетингаар төгсөж болохгүй байсан юм шиг. За гоё тэгээд гоё шүү дээ тий. Маркетинг ямар компанид ажилладаг вэ? Аа, өөрийнхөө. Вау. Nice. За уучлаарай хаа гэж. Тэгэхээр ер нь айгүй олон төрлийн юм л хийж байгаа байх л даа өөрийнхөө компани гэвэл те нэг бол маркетер ч болоод нэг бол IT ч болоод те бүх юм л хийж байгаа байх те. Цэвэрлэгчээ ч хүртэл заримдаа өөрөө хийх хэрэг гарч байгаа шүү дээ те. Тэр нь стартап гэсэн үг үү? Тий, стартап. Аа. Нэр нь юу вэ? Бас сурталчлах боломж ч юм билүү те. Яг компани нэр гэхээс илүү нөгөө зүгээр үйлчилгээ л явуулж байгаа даа. Худалдаа тийм, худалдааны чиглэлээ. Худалдааны чиглэлээр окей, nice. Ер нь яагаад энэ эмэгтэй өөрийг чинь сонгох ёстой юм бэ те? Гоё тэр өөрийнхөө нэг юм бусдад байхгүй нандин давуу тал хэлээч. За хоёулаа нугасаа цаг байгаа үлдсэн. Тэгэхээр хэн нэг нэг яагаад явах гэж тийм. Гол асуулт руу оръё гэж шээ. Тийм, хамт байхад хөгжилтэй, тэгээд түшигтэй. Аа. Тэгээд тийм toxic биш, ер нь жоохон тийм chill байх дуртай. Зүгээр л chill. Chill chill гэдэг тийм. Аа. Манай эмэгтэй. Өөрийнхөө давуу талыг. Аа, бас ер нь ойролцоо л юм байна тийм. Нэг тийм toxic харилцаа бол угаасаа дургүй тэгээд Toxic харилцаанд уйдсан тийм бас. 20 эдтэй бол нэр үнэхээр toxic байлаа. Одоо байлээ тийм ээ. Аа, тэгээд яг айгуу сайн хүндэлж чаддаг эрэгтэй хүнийг. Тэгээд ер нь надтай байхад бол тийм виз миз гэдэг юмыг бол хэзээ ч бодоод хэрэггүй. Вау, ямар гоё юм бэ. Гайхалтай. Эцсийн эцэст finally те нэг юм бүрэн боловсорсон эмэгтэй. Аа тэгээ нэг 30 гарсан бүсгүй мүсгүй дуулаад идэх чи ийм юм биш үү? Аа тэ. Цаанаа эрхэмсэг шааж байсан. Та хоёр маань нэг нэгнээсээ гоё асуулт бэлдэж ирсэн үү те? Тэгвэл шууд та хоёр одоо гоё хоорондоо болцоо явчихвал аймар гоё шүү. Аа. Яг тэрнээс өмнө нэг асуулт байна. Та хэд маань асуултаа бодож байхгүй те. Аа яагаад өдий хүртэл single явж байгаа гэж бодож байгаа вэ те? Ер нь энэ одоо аль саяхан салсан уу те өмнөх харилцаанаасаа те яагаад одоо өдий хүртэл single явж гин гэж бодож байна вэ те? Тэр шалтгаан нэг хэлээч тэхүү одоо өөрийнхөө нэг red flag гэдэг шиг те. Тий нэг юм хостой болох одоо болоогүй яг одоо өнөөдрийн байдлаар болоогүй байгаа шүү дээ те. Тэгэхээр за залуугаас эхэлье. Салаад л ер нь бол салаад одоо 3 4 сар л орж байгаа. Тийм, тэгээд одоохондоо нэг одоо л яг хайж эхэлж байна гэх юм уу? Хайж эхэлж байна. Тий. Шинэ хүнийг. Тий, өөрийгөө сориод хүмүүстэй ингээд. Аха. Өмнөх харилцаа нь тэгвэл хэзээ дууссан бэ? Тэгээ тэрийг ярьж идэх. 3 сар орчим юм. Яагаад дууссан бэ? Хэр удаан үргэлжилсэн харилцаа байсан бэ те? 3 жил гарan. 3 жил 3 сар. Бараг гон гарan 4 жил. Аа, бараг цуг амьдарч ирсэн үү? Тий. Бараг марк шиг. Угаасаа л амьдарч шүү дээ чи одоо юу асууч вэ? 21 дэх хүүхдээс асууж байгаа юм шиг асууж шүү. Тийм, бараг амьдарч Тийм 3 жил хамт амьдраад ер нь яагаад салах болов те? Яг юу нь болохгүй байсан? Хамт амьдрах нь яг нэг хүмүүсийн яг дотоод ертөнцийг айгүй ингээд танихад тусалдаг юм билээ. Тийм, тэгээд таарахгүй болоод мэдээд тэгээд таарахгүй байснаа олж мэдсэн тий. Аль нэгэн талын за буруу гэх нь цаашаа те. Ер нь бол нэг юм үндэс те шалтын үндэс шалалт гэх. Салалтын үндэс нь яг хаана байсан бэ? Хэнд аль талдаа илүү байсан бэ те? Нэг 60 40 ч гэдэг те. Тийм. 50 50%. Тэгээ ер нь тэгэл харилцан тохиролцоол тэгэл нөгөө хөрж эхлээл тэгэл чимээгүй холдоцгоосон доо гэх юм уу. Ийм болчихсон юм бэ те. Ер нь тэгдэг болчихсон юм те хүмүүс. Хоёлоо болио угаасаа больчихлоо шүү дээ те. Ямар ч юм toxic юм байгаагүй. Үгүй би чамаас салахгүй угаасаа надад цаг байгаа. Чи миний хамаг залуу насыг ингэж өнгөрөөж байна. Одоо намайг хаяж байгаа юм уу? Тийгүй юу? Тэгээгүй. Гадаа эдэлсэн байх гэж. За энэ чи манай эмэгтэй. Би яг single болоод 3 жил гарan болж. Яа, 3 жил 3 сар. 3 сар 3 жил. 3-ыг харьцах нь 3. 3 сар болж байна. Тэгээд бүр нөхөртэй байсан. Хүүхэдтэй. Тийм. Тэгээ ер нь ойролцоод тэгэл яг ярилцаал за ингээл одоо дууссан дээр бол тэгэл ярилцаал салсан. Ямар гоё chill хүмүүс вэ те. Нөө салсан гэсэн өө тэгэл болохгүй салсан. Уул нь хүмүүсийн салалт чинь бас аймар байдаг үстэй те. Бүр бөөн драма болоод те. Ямар нэгэн тийм гадна дотны гурав дахь читгээд бол ороогүй зүгээр л хоорондоо. Тэр үйлчлэгч бичтэйгээ баа. Тийм байхгүй. Зайл маа чөөрөө зайл. Тийм байхгүй. Зүгээр л салчихдаг шүү дээ. Ер нь тийм байдаг хүмүүс. Тэгээ live хийсэн чи яг дата байхгүй юм уу те яг. Цаазаа чимээгүй салах байсан шүү дээ. Аа. За. Окей, тэгвэл өмнөх харилцаагаа бол ер нь аль аль тал нэгцлээд одоо ямар ч буцаж юу байхгүй тийм ээ. За. Аа, тэгвэл та хоёр маань яг нэг нэгнээсээ одоо асуух асуулт байна. Өнөөдөр болцоогоор ирсэн юм чинь тийм ээ. Мэдэхийг хүсэж байгаа юм байна уу? Хажууд чинь ямар хүн сууж байгаа бол те? Тэр талаар. За би асууя. За. Аа, эрэгтэй хүнээс яг мөн чанараас нь ямар гурван зүйл хардаг вэ? Хүсдэг вэ ч юм уу те? Мөн чанарын хувьд. Ер нь нэлээд бууртай, тэгээд хэлж байгаа үг болгондоо айгүй бодолтой байгаасай гэж боддог. Тэгээд <coughs> айгүй сайн зорилготой, алсын хараатай байгаасай гэж хүсдэг. Угаасаа ингээд амьдрал манлайлж авч явж байгаа хүн чинь нэг юм арай хүчтэй байгаасай гэж хүсдэг. Тэгээ гуравт за хэлсэн үгэндээ ер нь айгүй сайн хүрдэг байгаасай л гэж боддог. Хэлсэн үгэндээ хүрнэ, тэ? За, ийм гурван юм хүсдэг юм байна. Манай залуу өөрөө эмэгтэй хүний мөн чанараас ямар гурван зүйлийг чухалчилж хардаг вэ? Монгол тулгатны цуврах юм аа. Яг тэр тухайн мөчид. Аа, ер нь бол тийм эр хүнийг зөв зам руу чиглүүлж ингээд амжилтанд хүргэж чадах тийм зүйл гэх юм уу? Амжилтанд хүргэж чадах эмэгтэй хүн. Аа. Тэ нэг тийм хатуу ухаантай гэж ярьдаг шүү дээ. Нэг тиймэрхүү. Ийшээ, тэ? Ийшээ. Тэгэхээр ер нь бол чамд чиглэл хэрэгтэй байгаад нь тийм ээ. Чамд гэшээ чинь танд тэгээ тийм. Ер нь жоохон юм чиглүүлэг те бас өөрийн юугаар бол бас заримдаа хазаачих гэдэг магадгүй те. Тэ. За. Окей, манай эмэгтэйчүүд ер нь хэр чиглүүлэгч юм бэ те? Ер нь тэр тал дээр ер нь ямар хуу байдаг вэ? Өмнө нь бол хэдэн хүн чиглүүлж явав те бас. Аа, магадгүй гайгүй байхаа, айгүй сайн ярилцаж чаддаг би ер нь. Тэгээд хэрвээ өөрөө л яг ингээд ярилцахыг хүсвэл байнга нээлттэй байна. Аа, гэхдээ эрэгтэй хүн дийлэнхдээ ингээд нөө яг нэг бодсон юмаа зорчоод нэг ярилцаж өгдөггүй, ингээд нэг яах гээд байгааг нь мэдэгдэхгүй ч юм уу. Яг тийм одоо өөрийн гэсэн бодолтой байгаад ивэл би бас нэг тэр болгон халдаад ингээд чи яг яах гээд байгаа юм бэ хүү хаяг гээд байдаггүй. Аа, тэгээд өөрөө ярилцахыг хүсвэл ч юм уу эсвэл жоохон байгаа байдал нь тиймхэн харагдах юм бол хайраа чамд асуудал байна уу гэд асуучихна. Асуудал байна уу гэл те. Шийдээд өгье гээд те. Тийм нэг хөндлөнгийн хүний нүдээр харж зөвлөгөө өгч чадах байхаа. Аа. Ямар гоё юм. За, өөр манай эмэгтэйд асуулт байна уу? Аа, эрэгтэй найз байдаг гэдэгт итгэдэг үү? Яа. Одоо та нар чинь 30 хүрчээ найзаа байдаг юм. Тэр чинь одоо 20 21-д юм найз том юм биш. 30 хүрчээд эрэгтэй найзтай байж болох юм уу? Йоо. Йоо. Итгэдэггүй. Тэгдэггүй. Угаасаа яаж чадах юм бэ те 30 хүртлээ найзалсан тэр чинь. Ямар нэгэн зорилго тээгээд найзлаад байгаа байхгүй тий тэр яг. Яг яах гээд байгаа те. Яг цаана нэг юм ингэж хийсэн аа. За болохгүй бол гэдэг шиг те. Нэг юм би план залуучууд байгаа шиг тий тэрүүгээр. За гайхалтай. Яагаад тэгж асуусан бэ? Өөрөө найзтай юу? Тийм, надаа нэг хамгийн сайн эрэгтэй найз байгаа. Манай найз гэр бүлтэй, дөрвөн хүүхэдтэй. Сайхан амьдралтай. Тэгэхээр найзлаад тийм бид хоёр Тэр залуу бас завтай байл тий дөрвөн хүүхэдтэй байдгаар нэг эмэгтэйтэй найзлах зав байна тий. Ямар зайтай эр вэ тий бас. Өөрийгөө яа гэж юм тий. Эр хүний дотор эмээлтэй хазаартай морь гэж байгаа шүү дээ тий энэ чинь бас. Тэр ахын дотор эхнэр дөрвөн хүүхэд дээрээс нь та тий. Бэж нэг нас тий. Үгүй ямар завтай бэ? Монголд Би бас гайгүй мөнгө гэр бүлээ найзтайгаа мөнгөтэй залуу юм биш үү? Тийм, гэр бүлээ найзтайгаа аваа хэмжлэг залуу бол нэр үнэхээр буйртай суйртай залуу тий. Мөнгөгүй залуу бол тиймд яахгүй шүү дээ. Тэр чинь мөнгө олохгүй төрөх юм нь бас хэцүү шүү дээ. Тийм, мөнгөтэй болохоор л тэр завтай байгаа байхгүй юу? Тэр чинь мэдээ амар юм байл тэр хэрүүлч болцсон байдаг шээ. Мос юм тэр чинь. Манай залуу эмэгтэй найз байгаа юу? Байхгүй. Уус итгэдэггүй юм чи яаж байх юм те? За энэ намайг нэг дарж мэдэн шүү. Тийм. Эмэгтэйчүүд бас Энэ бол бэлгэвч цоончоор л охин байна тэр шиг байл те. А өөр муухай юм ярьдаг юм шиг амар ганц юм. За. Окей, та хоёр маань өөр асуу. Би асуучих уу? Тийм болно. Ямар гоё юм бэ? Аа, экстрим аялал хэр сонирхдаг вэ? А ер нь аягүй дуртай. Юу ганцаараа ч ууланд алхацдаг. Nice. Тэгээ морь унах аягүй дуртай. Бас ганцаараа ч хамаагүй яваад морь унчтай. Ер нь морь сайн унадаг шиг чамайг ч бас сайн унана. Чи миний морь юм уу? Чи би чамайг унамаар байна. Чи уул юм уу? Би чам руу авирмаар байна. Ганцаараа ч хамаагүй гэж. За, гоё иймэрхүү юмнууд явж болно шүү. Та өөрсдөө зохиогоод тийм. Бид хоёр өмнөөс нь хэлэх биш те. Гоё ажиллаад өгөөрэй. Тэгэхээр байгальд дуртай гэсэн үг юм байна тий? Тийм бүр аймар дуртай. Аа, байгалаа гэж дууддаг шүү. Ер нь байгальд гарах аягүй дуртай. Ойрхон ойрхон гарч л байвал их тайван байна. Тэгээ удаан аялж явж чадгаа боллоо завгүй хотод байгаад юм бол жоохон стрессдэх шинжтэй. Манай залуу өөрөө ууланд гардаг. Тий. Аягүй дуртай. Экстрим спорт гэж яг юу ер нь юу сонирхдог вэ өөрөө? Яг спорт биш, зүгээр нөгөө ингээд цасны мотоцикл ч юм уу тий. Тэгээ морин аялал ч юм уу нэг тийм. Ногоон чарга марга. Яа, яг зөв. Аа зөв. Та хоёр хэрвээ байж бол яг нохой чаргаар яг явах уу? Одоо гоё өвөл болж штэ бас. Тийм. Бид хоёр мөнгийг өгөхгүй л дээ. Зүгээр гоё юм. 30 хэдэн хүмүүс юм чи өөрсдөө мөнгө олцсон байлгүй дээ гэж. 20 хэдэн хүүхдээр болгон гарахгүй л дээ гэж. Тий, явна. За амлсан шүү, албан тушаал маань. Явахгүй коммент бичээрэй. Бод гай байлаа яваа. За та хэд маань тэгвэл ер нь ямар хуу type хүмүүсийг крашладаг вэ те? Одоо ер нь крашилж байгаа хүн байгаа юу? Олонний танил ахмад үеийнхнаас хэнийг крашладаг вэ? Алтан үеийнхнаас те. Хэнийг крашладаг вэ те? За манай эмэгтэй маань. Үгүй яг Төрийн сойрхолт төмөр байна. Нэр яг краш гэхээр нэг санаанд орох хүн байхгүй байна. Байхгүй байна. Гэтэ нэг байдаг штэ те, нэг юм. Одоо Инхаа гэдэг ч юм уу те. All In гэх киноны гол дүрийн зүйл санагдаж байна. Кино жүжигчдээс бол би Johnny Depp-д бол бүр багасаа л хайртай байсан. За nice Johnny Depp. Ер нь тэгэхээр ийм нүд төмсөг залуу сонирхдог уу? Нүд төмсөг ус алаг нүдтэй. Аа үгүй нүд өмсгөндөө ч зүгээр нэг тэр хүний юм харизма гэх юм уу аягүй гоё зэвүүн залуу. За манай залуу ямар краштай вэ? Аа, Монголоос за хажууд охиноо крашлж дөө. Йоо ёо. Хараагүй краш. Анхны ийм unlocked те, яг ийм locked character гэдэг шээс те шууд. Хоолойны өнгө нь тэгээд ярьж байгаа зүйлс нь. Би тий гоё. Яг гоо таалагдчих шүү дээ тий. Эхнээсээ бол таалагдчих байна. Айгу зөөлөн хүн юм шиг санагдчих. Зөөлөн хүн юм. Хүрч үзээ. Ингэж хадгаж үзэж байгаа. Зөөлөн юм байна гэж. За ер нь хэдэн X-тэй вэ тий? Нимка. Ах шах тий. 3. 3 X-тэй. Вау. Вау. Өөрийг ямар их гамнаа вэ? 33. Бараг 5 6 жилд нэг удаа тий. Нэлээн сүүлдэж эхэлсэн юм. Юм уу? Яг үерхэл тийм 22 настайдаа л үерхэж ирсэн. Оо вау. Яагаад тийм одоо 22 нас хүртлээ юу хийсэн бэ те? Өөрөө тийм хөдөлгөөнтэй ингээд тоглоом тэр айгүй их тоглож явдаг гэсэн. Тэгээд ингээд найзуудтайгаа айгүй их ойрхон. Тэгээд тийм харилцаанд бэл зав байгаагүй боломжгүй байсан. Ер нь өөрийнхөө одоо нөгөө тэр гарах найзуудтайгаа байх хэрэгцээг бол ер нь хангаад болцсон юм биш үү? Ер нь 20 хэдэн нас хүртлээ бол ер нь те. Тийм. Тийм. Окей, манай эмэгтэйн хувьд. Аа би яг 4X-тэй. 4X-тэй. Хүүшээ сүүлийн үеийн чинь заваан болцсон юм шиг шүү. Ер нь та хэд чи айгүй хүний дээдүүд байсан юм шиг. Гайгүй хүмүүс байсан биш үү те. Энэ чинь Манай 21 22 30 бүр заваан шүү дээ бас л юм. Бодлоо 10 дотроо л тийш одоо юу гэсэн ч тэ энэ чи 3 4 3 3 гэж тэ. За. Тэгвэл нэг хөдөлмөр хүмүүс байдаг юм байна. Тийм байна. Өөрсдөө их гамнасан байна те. Амьдралд нэлээд бага эдлүүлсэн байх те. За тэгвэл шууд body count нийт вэ? Тийм. 31 body count. Бас байгаа байх гэж бодож байна те. Тийм. За залуугаас эхэлчихье. Тэгвэл манай эмэгтэй хүн хэлэхэд илүү тухтаалах байх те. Аа 40 арай хүрээгүй л ах та. За 38. 38-аар авъя. Авъя. Авлаа. Аа тий. Ер нь тэр явцаа. За. За одоо юу гэх юм? За тэр дотор. Үгүй body count гэдэг юм эхэлсэн нь бол миний хувьд бол жоохон эртээ, би яг 16 таа эхэлсэн. За тэгэл тоохоо байсан уу ер нь цаашаа. Тэрнийхээ одоо юу одоо ингээ 14 жил хэд чинь би нэг 8 9 жилд нь гэр бүлтэй байсан. Тэгэхээр үлдсэн цаг хугацаанд нь гэхээр одоо нэг 5 жилд жилдээ нэг бодвол нэг 2 2 залуутай болцож исэн байхаа. Болцоо болгон яг үр дүнтэй тий. Болцоо бүрийг тий. За тэгэхээр ер нь бол нэг Нэг ороод явах тий. Том хүмүүсийн гээд манайхан тоолоод олчихно үст тий. Нэг жоох юм биш, том хүмүүс олон юм яриад байна. Тэнэг шүү дээ тий. Тий бас нас намбыг хүндлээд ашиг буух шээ. За тоглосон шүү манайхан тий. Юу гэж би тэгэх вэ бас тий. Яг үнэндээ хэдүүлээ бас үйл юм бэ гэж. Тий гайгүй шүү дээ ойролцоо тий. Тэгэл нэг аймар холдоо шалахгүй шүү дээ. За тэгвэл энэ хугацаанд одоо та хэд маань жинхэнэ мэдсэн байхаа өөрийгөө олж мэдсэн байх гэж бодож чинь тий. Яавал би 50-ад байна тий. Хаашаа. Яавал би 50-ад байна. Тий яавал нэг юм гоё болоод байна гэдгээ ойлгоцсон байх. Тэгэхээр дуртай байрлалаа яг бүр юм нарийвчлалтай оншилсан байх гэж би бодож байна. Маа залуугийн хувьд яг гурван байрлал хэлнэ шүү дээ. Аа тий. Аймар юм. Карманы гурав аа тий эндээс нэг эндээс нэг аа тий. Яг номер 1 нь эмэгтэйгээ гар дээрээ өргөж зогсоод хийх. Ингээд ингээ өргөөд тий. Тий өөдөөс харуулад. Хөлнөөс нь. Хөлнөөс нь. Хоёр нь тэгэл doggy style юм. Хоёр нь doggy юм уу? Хоёр дахь нь аа. Хоёр дахь нь doggy. Гурав дахь нь дэги. Дэги байл. Эмэгтэй нь дээрээ. Эмэгтэй нь дээрээ. Аа. За. Классик тий. За манай эмэгтэй юу? Аа нөө нэг тийм олон юм байхгүй юу? Хамгийн дуртай нь л яг хойноос элэх л дуртай. Хамгийн багадаа дуртай ганц ганцаараа л хийдэг. Босоогоороо хэвтэйгэр хамаахгүй юмсан. Ер нь секс хийвэл хойноосоо ижиж л заавал тэр гоё байдаг тий. Аа. Тэрийг секс тооцно гэж байхгүй тий. Тэрнээс бусдыг тооцохгүй байгаа тий. За. Энэ манай 21-т юм уу царай аймар муу. Юу нэр ирчихвэ гэж. Тасгай нэг байгаа. Өөр бол байхгүй. Ерөөсөө тий. За. Тийм бусд нь бол явтай тэгэл явтай л байрлал шүү дээ. Тэгээд нэг юм өргөж. Тийм этгээд байрлал байна уу? Яг хийж туршиж ийсэн тий. Хүүш ийм байрлал байдаг юм уу гэж. Одоо хийж байгаа fail ж ийсэн ч юм уу нэг юм тий. Одийн ёс олон жилийн хугацаанд. Тэ? За яг уу нөгөө сонголт гайгүй тэгээд яг зогсоогоороо тэгээд нэг хөлөө залууга ингэж Тэгээ хөлөө ингээ барьчихсан. Автобусанд явж байгаа шиг тэ. Нэг хөлөө ингээ барьчихсан. За нэг бараг тийх гэж нэг оролдож байсан гайгүй болж байсан түүх байгаа. Тэр хөл нь ингээ гараад ирсэн. Тэгээ ингэсэн энэ хөл ингээ тэгээ ах болно гэж юм гэсэн. Ямар гоё юм. Тийм. Тэгээ тэр нь fail дсэн юм уу эсвэл болсон юм уу те? Гайгүй болсон. Гэхдээ нэг удаан болж чадахгүй юм. Хэцүү шүү дээ те тэр чи одоо яаж байх юм бэ тэр чи одоо уран нугараач биш дээ те ямар. Яа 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 яа. Өвдөөд Шүүмс татчихлаа. Яг өөрийгөө алж ийн гэж одоо бүр олон дайраа. Үзэмний шүүс аашаа. За гоё юм аа, ёстой гоё юм аа. Та хоёр маань ямар гоё юм бэ? За гоё асуулт асууя. Надаа асуулт байна. Тийм. Нөгөө дуртай порно каталог юм уу? Вау, вау, вау. Яа баярлалаа ямар гоё юм бэ? Аашаа тэгээ өмнөөс маань асуучлаа ямар гоё юм бэ? За. Ямар категори вэ те? Монгол уу, гадаад уу те? Ер нь хентай айгүйх үздэг. А? Хентай үздэг. Хентай. Oh, вау. Аним порно л гэсэн үг шүү дээ. Тийм байна. Аним порно. За Монгол ер нь юм үздэг үү? Нөө би Монгол тиймэрхүү эротик кино минь үзэхээр жоохон кринжлээд иддэг. Үзэж чаддаггүй. Яг юм адилхан царайтай хүн лүү. Нэг адилхан нэг хэлтэй гэж бодохоор нэг эвгүй байгаа юм. Йо йо мо ёо гэдэг. Миний можгаар бол үзсэн биз дээ. Миний можо үзээгүй монгол хүн байхгүй байна. Тийм бараг үзсэн байхаа тий. Нэг йогийн юм эмэгтэйтэй нэг л анги үзсэн. Гэтэ тэрэн дээр бол секс гардаггүй. Тэр нэг юм нугардаг залуу үзсэн үү? Үгүй тийм эрэгтэй хүнтэйгээ бол нэгийг ч үзээгүй. Хоолны ширээн дээр л нэг юм ингэж Тэр гэхдээ айгүй ер нь эвгүй те. Тийм, тэр контент бол Тэр хүнд ингээд лүг тэрэг өгөх хэцүү те. Тийм, тэрийг үзсэн байвал айгүй хэцүү Яг болчих. ингээд зүгээр те ингээд гэмгүй өгсөн чинь тэгээ зүгээр юм миний можгаа хичаал байх зүгээр үзсэн юм зүгээр битүү тийм юм байвал. Бас жоох эвгүй лээ. Манай залуугийн хувьд ямар вэ те? Ямар категори дуртай? Сантехникчийн халамж. Лүг тэргээс ороод үзээрэй. Тэгээ лүг тэрэг байж тээ. Сантехникчийн халамж гэж. Тэгээ ороод үзээрэй те. Тэгээ ер нь бол манай монгол контентууд аймар их болцсон байлээ. Тэгээ энийг би шин дотор бас байд юм билээ. Би ураас үзсэн гэх. Тэгээ тэр яг ингээд яг гэртээ үзэх бол жоохон dark байт юм а те. Яг тухайн үедээ үзэж байгаа юм яг нөгөө нэг төлбөр төлөхөд бол яг нөгөө нэг за яг нэг үзсэн байх гэж яг гарч ирдэг те ингээд. Төлбөр техникчийн халамж гэх. Тэгээ хэн үзсэн бэ гэх те. Тийм тэгж гарахаа болцсон шүү дээ андаа гэж байгаа тийм. Тэр энэ ганцаараа мэдчихэдэг шээс тий. Эй за байж байгаараа манайхан түр нэг юм хэлээдхий. А тэрвээ та насанд хүрэгчдийн юм өөрт тохирсон шинэлэг юм контентыг хаанаас үзэхээ мэдэхгүй байвал Univision IPTV дотор нууц өрөө гэж app шинээр үүссэн байлээ. Тэгэхээр та хэд мөн тэрийг ороод туршаад үзээрэй. Тэрэн дотор та бүхний мэдэх миний муужгай те сантехникчийн халамж 20К-гийн бүсгүйн өдөр нэртэй ийм гоё контентууд орсон байлээ. Тэгэхээр Монгол болон гадаад аль ч төрлийн контентууд бас байгаа. Тэгэхээр та маань ороод үзээрэй. За мөн кино контент түрээслэхэд Univision-ийн төлбөрийн задаргаан дээр харагдахаа байсан тул та юунд ч битгий санаа зовоорой. Тэгээд за бүгд үргэлжлүүлээд үзцгээе. Тэр чинь бол гоё болцсон байлээ шинэчлэгдээд бүр. Би бол бас үзсэн. Манай залуу ямар юу үздэг вэ? Hardcore. Воу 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 воу. Хоолны сантехникч гэж. Сантехникч салдаггүй шээс. Hardcore. Тэгээ өөрөө нөгөө техно хөгжим сонсдог байхгүй. Hardcore техно хоёр холбоотой юм тий. Аяны хэмнэл нь хурдан. Тэгэхээр техно сонсож байгаа хийж исэн гэсэн үг үү? Тэгэхээр яг тэр хэмнэлээр шат гэсэн. Бүжиглэнгээ шаш давхар цагаа хэмнэж уус цаг бага байна уу гэж байхгүй тий. Ямар гоё юм бэ? Манай эмэгтэй тийм юм туршиж үзэл нээсээ. Техно сонсонгоо тий. Hardcore тий. Одоо тийм хэмжээнд хүрсэн бол тэгэл залуугийнхаа дуртай юмыг хүндлэнэ шүү дээ. Nice. Амраа тийм дуртай шүү дээ. Амраа яг өөрийгөө нэг ингэж яг баг гарч ирлээ гэж. Хентай. Тэгээ ер нь хентайн яг юу нь гоё байдаг вэ те? Одоо ч нэг их хүмүүс олон хүмүүс бас тэгж хариулахгүй байх те. Тэр чинь нөө бодит биш шүү дээ. Фантаз те. Тийм болохоор ингээд үзэхэд арай нүдэнд эвтэйхэн арай цэвэрхэн байдаг. Хүүхэлдэй үздэг гэхдээ том хүний гэж. Хүүхдээрээ хөгширсөн нэг эмэгтэй байна би гэж. Soft core гэсэн үг юм биш үү? Яг эсрэг нь юм бэ шүү bro тий. Хүүхэлдэй үздэг хүнтэй. Хүүхэлдэй үзмээр гэж 30 та байх үед гэж яг хентай үзсэн. Одоо гэхдээ ер нь бол жоохон тий юм орсон дээр хоо одоо 30 хүрчээд хентай үзээд байвал тий яаж миний мууж байгаа үзэлтэй тий. За окей. Ер нь одоо ингээд та хэд маань ингээд яг хамгийн тийм хийж байсан галзуу юм юу вэ те яг амьдралдаа одоо энэ хүртэл те яг хийж байсан тийм байна уу? Би галзуураа би тэгсэн гэдэг ч юм уу те. Шар хадан дэлхий хэвтэж байгаад гарч ирсэн ингээ те. Шар хаднаас бандагдсан гэж. Хардкор сонсож хийсээр байгаа тэгш ах те. А биш ээ, техно сонсож хардкор шүү дээ. Юу ярьч вэ? За. Хариулаарай. Хин за Зүгээр ямар ч галзуу үйлдэл хийж болно. Заавал секстэй холбоотой биш шүү. Аа, тэгвэл энэ шоунд орж байгаа Секс. Аа, тэгвэл байгаа шүү дээ. Галзууч гэсэн шүү дээ гэж. За, юу хийсэн бэ? А, энэ шоунд орж байгаа нь миний хувьд хамгийн галзуу байхаа. Яг тэгэхээр би аймар дотогшоо хүн байхгүй юу? Аа. Тэгэхээр манай шоу галзуу гэж үздэг bro. Аа, хэрүүлэн шинж чанартай шүү дээ. За, баярлалаа. Гэхдээ ер нь бол өөрийгөө нээсэн те, сорьсон те. Тийм, хамгийн анхны алхам. Nice. Хүний амьдралын хамгийн галзуу цэг болох ч ямар эвгүй юм бэ? Би өдөр болгон галзуу амьдраад байгаа гэсэн үг шүү. За, манай эмэгтэй гэвэл. Аа, би нэг залууг баарнаас өөрөө хамт гаръя гэж хэлж байсан. Вау! Вау, гоё гоё шүү дээ. Аа, гоё санаачлагтай тийм ээ. Галзуу юм би. Woman power тий яг очоод яг юу гэсэн бэ? Хаа юу өрхнө хайж гараа хайж юм. Нэлээ яараа явж байна. Нэлээ яараа явж байна. Аль нэг юм тийшээ. iPhone 16 авах уу? Call me sugar mama. Яа, гоё юм байна. Тэгэхээр ер нь өөрөөсөө одоо дүү хүн сонирхдаг уу эсвэл эгч мэт хүн сонирхдаг уу эсвэл одоо ойролцоо хүн сонирхдаг уу тий? Одоо тэр нь дээш хэд доош хэд вэ? Тийм. За, залуугаас эхэлж байна. Дээшээ сонирхож байгаагүй. Доошоо дөрөв. Тийм, 30-аас дээшээ сонирхох боломж угаасаа байхгүй л тий. 4 8 гэл тэгэл ивэл ер нь лав. Аа, ивэлээрээ 8 дүү байсан ч болно гэсэн үг үү? Тий. 32-оос 8 чи 24. 24. Аа, болох юм байна, болох юм. Арай хэрэгт орохгүй байна гэж. За, манай эмэгтэй гээд. Аа, манай экс нөхөр надаас ер нь их олон хүн байсан. Вау. Нөгөө анх өөрөө надад насаа худлаа хэлж байсан л та. Тэгээд итгэцэн юм уу те? Шалгаж иргэний хөдөлгөөн мүлхийг хараагүй юм уу? Энэ одоо өө 40 л харагдаад 35 гэж шахах ямар хэцүү юм бэ? За, яах вэ те энэ чинь XM болох муу шүү дээ. Доошоо гэвэл 2000 оны залуу. Надаас 5 дүү залуу байсан. Вау. 2000 оныхон 25 хүрсэн тий. тий. Яа. Аа, тийч. Явж өгч байгаа юм байна да. Миний нас гэж. За, окей. 25. Мм. Дээшээгээ бол хэд вэ те яг 10 10 гэсэн үг үү? Дээшээ ер нь сая бараг 5 гэж хэлсэн шүү А, 5 гэсэн үү те? Үгүй, 5 дүү, доошоо бол 5 дүү байсан. дээ. А, дээшээ. Аа, дээш нь 15 байсан. 45. Үгүй тэр үедээ 45 байгаагүй шүү дээ. Юу гэсэн бэ? Арай ч тий чи. Тийм аймар хүн итгэхгүй. Үгүй, гэхдээ яг үнэндээ тэгээд л 42 л үстэй. Үгүй шүү дээ. Юу яриад байгаа. Тухайн үед 36 таас анх бид хоёр танилцж байхад. Гэхдээ хэд гэж худлаа ярьсан бэ те? 20-той морьтой гэж. 6 нас хасч хэлж байсан. Аа, яг одоогийнх шиг 30 тай гэж хэлж байсан юм тийм ээ? Манай хоёр ч уух бол би ууж болно шүү. Тий, wine ч ууж болно, алийг уух вэ? Маа залуу бол зүгээр гэсэн тий. Байхгүй зүгээр л. Тийм, одоо тоглоом моглоом байхгүй. Уул нь энэ спонсор дууссан гэж байхгүй тий. Тэр сайхан сэтгэлтэй болохоор зүгээр тий. Тий. Шүү. Би уух уу? Wine ч. Тэгээ тэгээ. Spoilers. Би Тий, за. Тэгээ зүгээр архиаш авах тий. Аа, эмэгтэйгээ зан болчлаа уучлаарай. За. Баярлалаа.. За тэг. Өө чи задлаа. Би задалж. Окей, надад нэг санаа байна. Одоо ингээд тулгаж үзэж болох уу? Оо болно шүү дээ. Гоё гоё санаа бай. Ямар шинэлэг санаа байв тий? Одоо ч тулгаж болно, орой ч тулгаж болно. Йоо. За, энэ тулгаагүй ч дараа нь тулгаж болно шүү. За, эхэлье. 3 2 1. Манай дээр хэцүү. Карма гэж юм аймар байгаа шүү дээ. За. За. Одоо манай залуу нөгөө нэг золоо гişгийг сонсгож ирсэн нөгөө хэсгийг. Аа. Үнсэлцмээр байсан бодлоо онохгүй айгүй сэргэлээ тий. Алдаа тулгашаас татаж матаж шах. Гараа урд нь барьсан. Яг алдаа одоо үнсэлцгээс. Тэгээ та хоёр хүсвэл үнсэлцэж болно шүү. Яг хөө зүгээр заавал тэгж ахгүй тий. Та хоёр маань бас нэг нэгнийгээ зүгээр мэдэрч болно тий. А тийм тий. Тийм. За ер нь хажуу талын хүнээ та хоёр маань мэдэрч үзэх үү одоо шууд. Уруулаараа мэдэрэх үү? Аа. Тийм гэж аахгүй. Тийм, зөвшөөрж байна. Үгүй бро зөвшөөрөхгүй. Эмэгтэй маань тий. Залуу бол угаасаа тий. Угаасаа бас яаруу явж байгаа шүү дээ. За. Аа гэтээ уучлаарай, би жоохон хажиг биендээ өргөх жоохон Аа. Аа. Бүр нэлээд Биендээ өргөх шууд иргэнээр хэлдэг гэсэн үг үү? Нэлээд болцоо би дараа. Яг гэтээ манай шоунд ороход ингэдэг гэж ер нь мэдчихсэн тий ер нь. Аа. За тийм ээ. тий. Тийм бүрэлдэж л дээ. Аа. Толгой шагаа тий. За болохгүй бол гараар нь л явъя дөө. За манай залуу нөгөө цаашаа гараа явуулж тий. Гараар нь явъя дөө ч гэж. Зээ. Жоохон бэлэнэрчээ. Сүүлийн дугаар л юм даа. За. Ямар сэтгэл төрж байна тийм ээ гарын барьсан чинь. Гоё юм. Нэлээд сандарсан бололтой. Гар нь чичирж байна. Тэгээд айгүй үзүүлэн арьстай юм байна. Баярлалаа. Айгүй сандраагүй юм шиг тайван бай. Зүрхний пульс нэг 90 дээр тогтоолоо. Одоо чихэн дээр очсон зүгээр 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 тэврээд өгье зүгээр. Аа. Аа. Тэгээ нэрээ бас айгүй гоё зөөлөн гартай юм байна. Эрэгтэй хүн гэхэд нэлээ нарийнхан хуруутай ч юм шиг. Бүдүүн юм байна оо. Том бүдүүн бүдүүн хуруунууд юм. Ер нь энэ хугацаанд те одоо threesome ер нь хийж үзсэн үү те? Тий угаас 20 хэдэн хүмүүсээс асуучаад одоо юунд хичээд байгаа гэж аах те. Foursome morsome шааж ирсэн үү? Бүр хүндрээ шаагаад байгаа те. Яа тэгээ 5 мав 6 байсан ч юм яах те гэж аах те. Яа. Тий, ер нь тиймэрхүү юм үзчихсэн үү те? Аа манай залуугаас эхэлье. Аа, үзэхийг хүсдэг. Аа. Nice. Хүсэл хүн чинь биелэх болтугай залуу. Манай эмэгтэй хүсдэг үү? Тийм, ер нь үзнэ гэж бодсон. Йоо, яараа юм бэ? Шоу хийх үү? За эндээс нэг хүн аваад шууд гаргалаа гэж. За нэг хүн аваад юу? Nice. Яараа юм бэ? А тэгвэл манай эмэгтэйд нөгөө сайн найз нь байгаа шүү дээ. Тэгээ энд нэг залуу гэхэр шууд байна даа. За тэр гэр бүлтэй хүнийг бас тэгээ яах вэ тийм ээ? Бас Тийм шүү дээ. За. Ер нь гэхдээ хийвэл хоёр эрэгтэй юу нэг эмэгтэй юу эсвэл хоёр эмэгтэй юу нэг эрэгтэй юу те? Залуугаас За хийж л аль ч тийм шүү. Аа, эмэгтэйгийнхээ тухай бодоод хоёр эрэгтэй л бах та. Хоёр эрэгтэй. Хоёр эрэгтэй. Хоёр эрэгтэй байвал зүгээр. Эмэгтэйгээ бодоод те. За. Гэтэ чи бас хардкор юм гээд байгаа. Бас би бол айгаад байна гэж. Тэ. Аа. За эмэгтэйгээ байв. Эхлээд ямар ч байсан хоёр эмэгтэй. Нэг туршиж үзчихээд. За энэний ээлжинд нэг хоёр эмэгтэй өгчих надаа. Аа. Эмэгтэй найзтайгаа тий бас тий чи ганцаараа эвгүй шүү дээ тий. Аа шах тий. Тийм бэлгийн найз байгаа юу чамд дээр. Үгүй энэ хийвэл те мань threesome хийх гээд байна те. Ер нь зүгээр санаанд нь одоо жишээл би хийхээр бол тэрийгээ дуудана даа гэдэг ч юм уу тийм. Намайг бол дуудана даа гэдэг шиг те. Нөө. л үзсэн байх байсан байхаа. Болохоор Хаяа бүр дүнээ. Хоёр найз чинь байж тээ. Гэхдээ эмэгтэй найз байхгүй, эрэгтэй найз байгаа мó те? Зөв үү? Тийм сайн эмэгтэй найз бол байхгүй. Үгүй, хичнээн сайн байсан ч гэсэндээ найзууд маань тийм юм зөвшөөрдөггүй байв. Үгүй, яг тэрийг зүгээр ингээд зогсоочихгүй, тэгэл нэг хүн байгаа л бол тэрийг сонгож шүү дээ. Тэр яг хөө зөвшөөрдөг найз байвал гэсэн юм биш үү те? Утга нь бол аа за окей. Зөв. За, манайхан хэрвээ та энэ эмэгтэйгийн найз бол те, чамд ийм санаа байвал холбогдоод үзээрэй те. Энээс хойш чатаар DM орж ирж байна те. Хай өрхнөө. Threesome байна гэсэн. За. Та хоёр маань тэгэхээр яриарай гоё. Тийм, нэгнээс асуугаад тий. Хоёр ингээд өнөөдөр матч бол өнөөдөр юу хийх вэ ер нь? Тий? Гоё. Орой. За, би хариулж. За. Маргаашийн болзоог л ярих байх та. Оо. Яасан бэ? Маргаашийн болзоогоо ярина. Маргааш болзоогоо ярина. Өнөөдөр яах вэ? Орой. Өнөөдөртөө матч болохоос л хамаарна. Харин матч болцсон бол Болцсон бол тий. Ямар болзоо байх вэ те? Хардкор болзоо. Зүүгийн техно орж байгаа, тэгээ шууд гараа явна гэж. Тэгээд нэг wine задал сууж байгаа л. Тий. Тэгээд тэр wine өгнө матч болол. Болоогүй байсан ч өгнө. Тий, болоогүй байсан ч өгнө тий. Тий, тэгээд ярилцж байгаад эмэгтэйнийхэн wine-нд нь тааруулаад цаашаа шийдвэр гаргана. Nice. Манай эмэгтэй за өнөр Гоё бүртгэл залуу тий. Яг ийм байх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй худлаа ингээд харилцаа 30 хэцүү шүү дээ гэж. За, миний эгч. Саяны юун дээр юу гэж бодсон? Эгээ мэгээ гэж аах тий. Тийм муухай тий. За. Найзтайгаа ирсэн бол хамт найзуудтайгаа л суух байх та. Би бас найзуудтайгаа явж байгаа. Найзуудаа хаяач. Тэр найзууд дунд тийм хүн байхгүй. Тэр найзууд чинь гэр бүлтэй үстэй. Үгүй, манай хоёр найз хоёулаа single. Эмэгтэй юм уу? Тийм, эмэгтэй. Өө. Аа шах тий. Юу ч болог байхад өө. Өвдчлөө. Та дөрөв манай залуу найзтайгаа явж байгаа юу? Тий, нэг найзтай явж. Нэг найзтайгаа. Нэг нь амилан дээ яа. Хоёр хоёр л уг аймар шиг. Эсвэл нэгийг авч аваад нөгөө threesome авч. Баялын юм. Нэг хүмүүсийн айлын үрийг алаг үзээ явахаар тавуулаа шааж ирдэг шиг. Сайхан үгүй, заавал тийм аймар юм биш шүү дээ. Зүгээр сайхан тий бас суугаад тий. Тэгээ зүгээр гоё юм ярилцаад салж болохгүй л дээ угаасаа. За, өөр таад маань гоё асуух асуулт байна уу? Мэдэхийг хүсэж байгаа энэ хүртэл тий. Бас шийдвэр гаргахын тулд мэдэх ёстой юм байх ёстой шүү дээ тий. Байгаа билүү дээ бас тий. Аа, би асууч уу. За. Өндөр нь хэд вэ? Өндөр Уул нь тэврээ үзсэн бол баригцаалч тийм да. Шахаад бай тэрнээстэй. 181 2. А айж юу ч 81 2 гинэ. Манай эмэгтэй тийм өндрийн шалгуур байд юм. Тийм. Ер нь бол жоохон өндөр том биетэй байвал гоё. Өндөр том том. Залуу шүү юмжсэн юм. Шууд биеэ ингэж өргөж бүр. За, хэд вэ? Өндөр шалгуур. Тэгээ ер нь 80-аас дээш байвал зүгээр. Тийм. Харин ийм болчхоод байгаа юм тий. Харин өндрийн шалгуур өгсөн. Өмнө 75 нэмэх байсан ч одоо бүр 80 болцсон байгаа хөх тий. 31 ч уулын дараа 90-ээс дээш гэсэн шалж. Уул нь 31-үүдийн шаардлага буурсан байх гэж бодсон гүй байна тий. Энэ чинь бас 80 байснаа 75 болоод тий. Байгаад энэ тэр 80 дээр үгүй юм 80. За, гоё. Манай залууд ер нь эмэгтэй одоо эмэгтэй хүнээс юуг нь түрүүлж хард юм бэ те ер нь ингээ харахаараа шууд харахаар гадаад байдлаас нь те. Гарлуу. Хаста гоё гар байна. Өөр. Гараар нэг хүрт орсон юм шиг. Тийм, гараар ингээд тэр хүнийг тодорхойлох нэлээн боломжтой байдаг болохоор гэж. Яана би гараараа тодорхойлвол ёстой бахарх нэ. Бор хүн байна гэж байхгүй те. За. Өөр. Өөр юу хардаг вэ жоо? Тийм, өөр. Аа, тэгэл бие авч явж байгаа байдал. Аа. Тэгээд гадаад л зөвхөн төрх те. Тийм, гадаад төрх. Тэгээ биеийн пропорцийг харах байхаа. Оо. Биеийн пропорц нь яг ямар байвал илүү чамд таалагддаг? Тэгээ өөртөө таарсан л байх болно доо. Тийм. Өөртөө таарсан биеийн пропорц. Өөртөө таарна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Оо шиг нэг өөртөө таарчжээ бас тийм. Гэхдээ яг нэг Жишээлбэл, нэг юм том жижиг юмнууд байдаг шүү дээ, одоо нэг юм аймар жижигхэн гэхдээ юм том бөгч юм уу эсвэл том бөгс. Ер нь манай залуу хөхний залуу юу, өгзөгний залуу юу те? Нэг хөх нэг өгзөгийг авъя гэж. Манай залуу жоохон ийш ингэ сууж байгаа. Бро, энэ камер дээр харин Би ингээ ганцаараа ингээ нурууг нь хараа сууж байгаа. Нэг юм гадны хүүхэд шиг шаа. Ярианд орохгүй хичээгээ шаагаа тэгээд нэг дөрвөөрөө найзлаг найз гурваараа фракцлаа шаагаад байгаа юм шиг. Би яг энэ хойноос нь давч ингэж ярих гэж байна. Айгүй тэнэг шаа. Монгол гэрийн хаягаар яг ингэ. Дахиад жоохон наашаа сууч юм а залуу. Аа за. Тэр камер дээр айгүй муухай харагдав шүү. Ер нь бол тий. Харин яг яруу явж байгаас яг нэг орлогоо яг ингэж яг ингэ. Аха. За. Манай эмэгтэй зүгээр асуулт байна уу? Хэмжээ юу? Аа. Хэмжээ юу скейл үү те? Асууч дөө бараг асуултаа бодож байгаа. Оронд нэг шиг. Хэмжээ чухал уу скейл чухал уу? За, ер нь бол энэ олон жил ер нь бол Скейлэндээ угаасаа. Тийм үү. Гэхдээ ер нь яг аль нь ч хамаагүй. Хийж хэлээвэл те. Аа, ер нь яг үнэ босчлээ. Йоо! Бусдыг би хийчихнэ. За маа залуу их гайгүй үстэй. Аа. Ямар гоё юм бэ. Босчлээ гэж тэр дотор гэж бас. Харин буулгах гэж л их зовох бах та. Йоо! Миний боо яг доллар шиг нэг бос бол буудаггүй. Баяр баяр. Манай залуу тэгээд буухгүй айгүй хэцүү юм биш үү? Тэгээд ер нь тийм хувийн рекорд байгаа юу одоо. Би нэг аймар яасан маасан тий хэдэн минутын одоо хэд нагсан мэгсэн тий тийм байна. Буухгүй бүр зовоод биз та би бүр буугаач лалрах. Тийм тохиолдол байна. Би бүр буу туудгаж иж буулгасан. Таслаа би тас. Чи буух уу, би буух уу? Зөв яг яга шинэхийг хүлээх юм шүү дээ. Яа. Юу вэ? Бро, яагаад тэр муухай зөвшөөрлгүй орж ирээд байна. Аймар юм шүү дээ. Санаа эстэй байхгүй болсон шээ. Би биш гэж. Манай залуу яг уу өөрөөрөө биз дээ тий. Тийм өөр. Тийм. Тэр залуу болохоор хөөрхөн юм Viagra хэрэглэсэн л гэж бодсон юм шиг байна сая. Аа. Жоохон лагтай шаасан тий яг ингээд толгой руу ингээ очих ш тий яг жоохон за Viagra биш өөрөөрөө юм биш үү. Тэгэхээр тэр яг рекорд байна уу манай залуу? 8 цаг юм болов уу? Наа чи бол сулрал юм шүү гэж. Аа, нэг оролтоо биш дээ. Аа, үргэлжилсэн тий 8 цаг. Дандаа нэг 20 минутын завсарлага гарах. Нэлээн нуцалдсан байна тий ингээ бас 8 цаг гэдэг чинь аймар юм байсан тий. Өдрийн 3-ны 1-т нийцсэн биш тий. Нэг дэх өдөр байсан юм шиг тий. За баярлалаа, аймар гоё юм байна. Манай эмэгтэй яасан бэ гэж. Тиймэрхүү тохиолдол байна уу? 8 цаг. Ажлын 8 цагаар тий. Цагаар хэмжихийг ойлгодгүй тэр бол Аа, тэгвэл дахилтаар хэдэн удаа хэдэн оролтоор Ер нь минутаар хэмждэг үстэй. Тийм, харин тэгвэл Би давхар ойлгож байгаагүй. А маань залуух чинь нийт хугацаа гэсэн шүү дээ. Минутаар бол хэд вэ гинэ? Одоо нэг удаагийнх нь. Нэг раунд хэдэн минут вэ? Энэ 30 орчим л байх та. 30 30. 30 орчим. А манай охидууд энд юу яа? Сагсны 3 үе шат. Амьдралын 30 минутыг те бас үр дүнтэй өнгөрөөж байна. Тийм 10 5 эсрэг 5 ингээд 3 үе тоглож байгаа залуу энд хийж лээ гэж. Тэр бүр юм аймар уус мусаа төлөөлчихсөн те бүр зовж байсан залуу зүгээр хийчихсэн юм. Нөгөө зовоод яг за одоо сүүл үү гэж бас залуу хийж лээ гэж. Ямар гоё юм бэ гэж. За манай эмэгтэй хүссэн асуултаа үгүй хариулт авч чадсан уу? Аа, яа окей, энэ хүн тийм аа тэгээд. Окей, гоё юм байна. Одоо болохоор юм байна. Ер нь бол хосын харилцааны тэр сексийн юу бол хэр чухал байдаг вэ те? Хэтэрхий тэгж удаан байхыг гоё гэж боддоггүй. Тийм. А тийм аа гэсэн сая яа. Тийм. Маа залуу аа за уучлаарай. Манай эмэгтэй хариулаарай. Миний хамгийн олон раунд байсан нэг өдөрт нэг 9 байсан. 9. Ямар хоншиортой залуу. Тийм 24 цагт шүү. За босоо тавил босгоол байна те. Бас nice. Зүгээр босоо би учрыг нь олно гэдэг байгаа шүү дээ. Манай эмэгтэй бол за. Окей. Гайхалтай. А гайхалтай гэж. Би гайхчихсан шүү. За та хоёр маань одоо тэгвэл Тийм одоо өшөө сүүлийн асуулт байвал асуугаад тэг хариултаа гаргая тийм ээ. За шийдвэр гаргахад өөр ямар асуулт хэрэгтэй вэ? Та хэд маань асуултаа байвал асууч. За. Цаашдын гоё амьдралын төлөвлөгөөг сонссон юм бас 30 Тийм 5 жилийн дараа жишээл өөрийгөө юу гэж харж байгаа вэ? Тийм одоо яг юу хийж байгаа вэ? Одоо бизнес хийж байгаа бол тэрийгээ ямар болцсон бэ гэж төсөөлж хийж гэдэг юм уу те? Төлөвлөгөө хийж. За манайхан жоохон томаатай. Аа би эхлээ асуучих уу? Оо за. Одоо яг өөрийгөө гэр бүл зохиоход бэлэн болцсон гэж бодож байгаа юу? Нөгөө хүнээс хамаарна. Нөгөө хүнээс хамаарна. Нөгөө хүн бэлэн байвал би өөрөө бэлэн байгаа. Тийм. Аа, вау, баяр. За окей. Ер нь бол яг гоё бэлэн байгаа хүмүүс байгаа юм байна тийм ээ. За манай Гэхдээ бэлэн үү? Тийм би одоо яг бэлэн. Одоо яг серьёзный харилцаа тий яг. Nice. Ингээд манай энэхүү аашиг хөрөг нэвтрүүлэг маань амьдралын таван хором нэвтрүүлэг маань. Ноцтой ноцтой мэдээ нэвтрүүлэг маань ингээд байна. 32 настай иргэн тэр гэж. Иргэн тийм бодож байгаа билээ. Тэрээр хамгийн том мэдээлэл хийсэн 8 цаг хийсэн гэдэг мэдээлэл гаргасан байна. А мэдээний доор урсж байгаа юм те босгоод л байвал болоод л байна. Босгож андуурав гэж. Залуу маань тэгэж. За. Чи наа буулгах гэж зов шүү тэр гэж. Гай болтоо. Йоо, За За одоо энэ залуугийн сүүлийн асуулт те. За сүүлийнх ч биш те ер нь зүгээр асуулт. Тийм яг энэ хариулт гаргахын өмнөх л гэсэн үг тийм. Асуух юм байвал асууж болно байхгүй бол. Эрэгтэй хүнээс юу түрүүлж хардаг вэ? Түрүүн над эмх надад А тийм байна хариулаагүй юм байна тийм ээ sorry. Манай за эмэгтэй маань хариулаагүй шүү дээ. Зөвхөн залуу маань л хариулсан шүү дээ тийм. Тийм ээ. Юуг нь хардаг юм болоо нээрээ. Том цээжтэй байвал гоё. Их тийм эрхүү байхыг ер нь цэг. Гой цээж бас тийм. Аха. Болохоор юм. Болохоор юм. Харагдах байдлын хувьд л тийм. Аа яриан дээр бол яг хэр сайн гоё үгээ аваатай яриа өрнүүлж чадж гин гэдгийг бас хардаг. Яриа чухал. Аа. За. Тийм ба тэгээ болно. Тэгээ болно уу? Тэгээ босдог байгаад болно тийм. За. Тэгэл босчиход болно гэдэг байгаа шүү дээ. Тэгвэл шийдвэр гаргалтанд аа за окей. Мөрөөдлийнхөн болцоо юунд бол? Морь унах байхаа. Хамтдаа морь унах. Ямар гоё амьдралтай юм бэ тийм. Гэхдээ 21-тэй юм ямар ч юм ажилгүй ажиллгүй юм оюутан орж ирсэн. Хэвээ аялал нь гадагшаа яваар маа гэж. Гэхдээ тэр мөрөөдлийнх нь биш заяа. Зүгээр болцоож юу хийх вэ гэсэн чинь аймар юм флекс болцсон байх. Ер нь бол айгүй гоё хөрсөн дээрээ буучихсан байна тийм манай хэдэн манай яг одоо жишээл гоё Монголдо мориор аялвал гоё шүү дээ тийм энэ чинь бас гоё мориор аяллууд байгаа тийм. Нохой чарга марга тийм. Тийм өдөр нь Би нэг юм өөрөө явж үзег болохоор тэр нохой чаргыг л оруулж ирэх биш байгаа гэсэн байх байх. Өдөр нь морио унаал, оройн түүнийг унаал тий бас болно шүү дээ тий. За окей шийдвэр гаргахад манай хоёр оролцогч маань бэлэн. Чи мориндоо хогш. Nice. Манай хоёр шийдвэр гаргахад бэлэн үү? За хэрвээ таалагдчих юм бол эрхийн хуруугаа дээшээ, таалагдахгүй бол эрхийн хуруугаа доошоо. За. За бүгд 3 тоолоод хариултаа гаргана. Үнэний мөч тий. 3 2 1. Та хоёр маань өнөөдрийн боолтоо авч болно. Нэг юм ядаргаатай ярьдаг байна шүү. Бидний хамт сонсож байна шүү дээ. Бүгдээ нэг ажаагаар сайн уу чи байсан юм уу? За. Сайн байна уу? Сайн байна уу? За. Окей. Одоо нүдний боолттой байгаа төсөөлж ирснээс хэр өөр байна те? Төсөөлж ирсэн эмэгтэй нь мөн байна уу? Монгол нэг жүжигчин харагдаж шүү дээ. Ямар? Тэртэй амар адилхан зэрэг. А тийм ерөнхий хаяашаас те. Одоо бүгдээр ямар жүжигчин юм бэ тэгээ одоо. Нөгөө No Rules хэрвээ та хэд үзсэн бол нөгөө нэг нэг хүүхэд нь болж яадаг тэр ахтай амар адилхан зэрэг. Тэр ах юм шиг үстэй юм. Тийм байна. За. Ямар хуу сэтгэгдэл төрж ийн те? Яг ингээд нүдний боолттой байснаас хэр төсөөлж ирснээс өөр байв те? Айгүй үзэсгэлэнтэй охин байна. Тэгээд яг бодож исэн шиг тийм гоё зөөлөн төрхтэй. Гайхалтай. Яа, би яа зөөлөн юм бэ. Аа. За манай эмэгтэйгийн хувьд ямар сэтгэгдэл төрөв тийм ээ? Аа яг бодсноос арай өөр байна. Гэтэ мэдэхгүй би нэг төсөөлөөгүй юм шиг байна. Тэгээ би нөгөө техно сонсдог. Тэгээд IT хийдэг гэхээр нь бараг урт үстэй хүн төсөөлж байсан. Үгүй нөгөө техно дээр чи IT ороод ирэхээр нүдний шил нь ороод. Тэгээ IT дээр чи үс зогцдоггүй байхгүй юу? Нэг IT нэг нүдний шил байдаг. За. Аха. Окей. Асуух асуулт байна уу те? Таалагдсан уу? Таалагдсан байлгүй. А тэгэж асуух нь чаашин те. Зүгээр тий та хоёр маань асуух асуулт байна уу, сонирхож байгаа юм байна уу те? Царайг нь харсан чинь мэдэхийг хүсэж байгаа юм байна уу тийм ээ? Намайг унах чи нэрээ эздэг юм уу? За сая та хоёр маань нүдний боолттой байхдаа бол айгүй гоё гоё юмнууд ярьсан шүү дээ тий. Нүдний боолтоо авснаа ингээд 8 цаг 9 цаг. Тий. Хэзээ ч тийм хийж байгаагүй, ярьж байгаагүй хүмүүс шиг ингээд шив чимээгүй Ярьж явснаас тоолж явсангүй амар байсан. Ус залгисан юм шиг болохоор бас жоохон хэн хэндээ эвгүй байх тий. Нэг дахиад уух юм аа. За окей. За. Улаан уу цагаан уу? Wine. Цагаан. Аа за түрүү лайк. Тэр сонголт сайтай залуу. За би бодлоо би урчт тий. Ах хүмүүс байгаа. Нэр нэг юм асууя гэж мартаж. Эмэгтэй хүний яг ямар үйлдэлд амар дургүй вэ? Эрэгтэй хүнийг нөгөө хүндэлдэггүй юм болов урмын үгээр тэгээд хэлж чаддаггүй дандаа ингээд нөгөө доош нь хийж ярьж байдаг нэг тийм чи ингээд чадахгүй байна тэгээд энэ тэр гээд. Аха. Дандаа галыг нь унтрааж байдаг тийм үйлдэлд амар дургүй. Уул нь галыг өрдөж байдаг бол бас тий. Унтрааж явснаас өрдөж яв гээд тий. Яг босгож байхад босох юм уу? Тэгээ унтраач байгаа байхгүй тий. А тэгвэл байж босгоод. Хөөрхөн штэ миний ярьж чинь бослоо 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 гэх тий. Ийм гал асааж байгаа юм шиг бослоо бослоо бослоо. Одоо босчих хоо гэх. Энэ гоё урмаар тэтгэвэл гоё ш тий. Урмын А тий та хоёр маань гоё тулгаад гоё зөрөөд дуучих тийм ээ. Гоё зөрөөд за. Маа залуу бол угаасаа мэдсэн яг зөрөх гээд байгаа байхгүй тий. Яг энэ зөрж байгаа тэр зөрлөг киноны OST гэх. Амраас эвгүй хүртэл болсон. За амраас өнөөдөр яг би зүгээр энэ нэг зүгээр яг самарна гэдэг яг. Тийм. За дуугаа авъя. Одоо ямар утгатай дуу юм бэ? Хоёр архи уусан хүмүүс нууцж байгаа юм дуу байсан чинь. Амрагийн гашуудлын аяс яваад байгаа юм шиг тий. Амрагийн дотор юм байгаа юм биш юм аа. За. Манай залууд өшөө асуух асуулт байна уу тийм ээ? Эмэгтэйгээс мэдэж амжаагүй юм байна уу тий? Тийм тэгээд эрэгтэй хүний тэр таалагддаггүй үйлдэл нь юу юм бол хамгийн их Онгироо эрэгтэй хүмүүст аюу дургүй. Өөрийгөө ингэж магтаж хөөргөж ярьдаг эрэгтэй хүмүүст аюу дургүй. Яа. Эго өндөртэй тийм чадахгүй жиж чаддаг юм шиг тий. Тийм. Яг миний эсрэг юм байна. Тийм яг тавиулна гэчээ тавиулдаггүй тий. А тэгвэл биш юм бэ. За. За, уучлаарай, энэ буруу жишээ авчлаа. За. За, та хоёр маань тэгвэл дараагийнхаа шийдвэрийг гаргахад бэлэн үү? За, окей, тэгвэл манай хоёр маань нүдээ аньчих. Нүдээ аниад таалагдж байвал эрхээр ургаад дээшээ, таалагдахгүй бол эрхээр ургаад доошоо, тийм ээ. За, бүгдээ 3 тоолоод хариултаа гаргая. 3 2 1. Гайхалтай матч боллоо. Шийдвэр ерөөсөө өөрчлөгдсөнгүй, ямар гоё юм бэ, тийм ээ. 2 1 гэж. Найзууд найзуудтайгаа уuna биз дээ. Хоёрыг үг нэрээ жинхнээсээ улаан цагаан гэж тийм. Хамтан бүтээгмэж харна дис гэдэг. Тийм. Гайхалтай. За, окей. Та хоёр маань гоё матч болсон юм чинь нэг эцсийн байдлаар тэвэрч идэх үү? Яг а манай эмэгтэй одоо ямар залуу байгааг харснаа одоо тэрвэн шүү дээ. Би идэ хүрх аргатай шүү дээ. Бараг үнсэлцчихвэл яасан юм бэ? Одоо хоёрын ор тэвэрчээснээс аа тий. Гоё ай тачаарай гоё чинь. Вау. За, бид нар最後まで星バンダナかっこいい ямар гоё юм бэ? За, гайхалтай. Хоёр маань гоё бас үргэлжлүүлээд маш гоё болцоог бас хийгээсэй гэж хүсэж байна тий. Дараа дараагийнхын харилцаа бас илүү гоё сайн сайхан гоё юм хөгжилтэй, адал явдалтай маш гоё дурсамжийг бүтээх байгаасай тий. бүтээгээсэй гэж бас хүсэж байна. Тэгээд та 30 насанд сүүдэр буудсан. За, окей, баярлалаа та хоёрт оролцсонд маш их баярлалаа. Маш гоё оролцлоо. Тэгээд нэг бол За, хоёр улсын маань. За, энийг бас авчих тийм ээ. Тийм. Чиг сайхан бүгдээрээ баярлалаа та хоёрт. Баярлалаа. Я. За, манайханд таалагдсан уу? Илүү бүгдээр сонсъё идэх үү? Дахиад гоё. Жинхэнэ өөрсдөө ойлгосон хүмүүс юм гоё байдаг байхгүй юу гэж. Тийм, нэг яах гээд байгааг мэддэг хүмүүс аймар гоё те. Цаанаа яг хоёулынх нь бодлыг мэдчихэж байгаа болохоор аймар гоё. Тийм, бид хоёрыг бүр давж бодож байгаа байхгүй тийм. Яаруу явж байгааг би мэдсэн. Тийм, манай залуу маань бас цуг суугаад яваарай те. Гоё нэг газар суугаарай. Тэгэхгүй бол ингээд замхарна. Тэгээд нэг охин матч болоод вайн өгсөн чинь залуугаа явуулснаа. Өөртөө өөрийнхөө найзуудтай уугаа шээ тийм. Тэгж болохгүй шүү. За, гайхалтай. За, одоо өнөөдрийн энэ болцоо маань өндөрлөлөө. Тэгээд та хэд маань таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд Daily Show 30 нэмэх болцоо байлаа. Эхний дугаар байлаа. Гайхалтай бүгд алдаршуулаа. Баярлалаа. Бүгд маш их баярлалаа. Daily Show байлаа..